Шинэ өглөөний минь залуусаа өнөөдөр би энэ дагаа зурагнуудаараа дамжуулан өөрийнхөө цаг хугацаагаар таныг аялуулъя гэж бодлоо. Тэгээд энэ үлээ ярахаасаа өмнө би гэр бүлээ танилцуулах хэрэгтэй. Би аав ээжтэйгээ тэгээд яг төрсөн надаа нэг л эмэгтэй дүү байдаг. Тэгээд тэр дүү манайдаас 12 настай дүү. Тэгээд би зурагнуудаасаа ярихын тулд хамгийн түрүүнд би бүр жоохон байсан үедээ эхлээд ярих хэрэг гарна. Тэгэхээр би энэ хоёр зураг байна. Энэ зурагнаас нь эхлээд ярив. Энэ зурган дээр болохоор ээж хоёр ингээд орондоо хэвтэж байна. Би энэ дээр сторийн дээр ярьжсэн тий. Би яг энэ өдөр ч илүү энэний өмнөх өдрийг энэ хан руугаа ингээд бөөлчихсөн байхгүй. Тэгээд энэ байр болохоор нэг одоо яг кабинетад яг шар байрнууд идэв шүү дээ. Тэгээд тэр шар байрнуудын 2 дугаар байранд нь манай хандирдаг байсан байхгүй. Манай эмээ өвөө их байдаг гэсэн. Тэгээд эмээ өвөөгийн дөө ээж аав бид 3 ингээд байдаг гэсэн. Тэгээд би энэ үед нэг 3 юм уу 4 настай л байсан. Тэгэхээр ээж маань 22 юм уу 23 настай байсан. Аа болохоор 23 юм уу 24 настай. Тэгээд энэ үед байсан дурсамжаас гэх юм бол би баг ээж маань жирэмсэн болоод тэгээд төрөөд тэгээд би бүр яг үлгээтэй ахтай эмээ намаа ингээ үлгээцсэн. Тэгээд энэ үеийн ингээ цонхонд нэг тийм бараг юм 6 мургаан шиг ч юм уу юм хуваалттай тийм өндөр цонх байсан аахгүй. Тэгээд би яг намайг нэг удаа бөөлингээ яг тэр цонхыг ингээ модоор эмээ ингээ хааж байгаа тэр дүр зургийг би амар санддаг аахгүй юу. Тэгээд би ер нь эмээтэйгээ ингээ төрөөл ингээ эмээтэйгээ танилцаад яг энэ үед л дөнгөж ингээ ухаан орж исэн байгаа шүү дээ. Юм зам яаж мэрдэг болоод ингээл байдалтайгаа танилцаал. Тэгсэн чи яг ингэсэн юм аа. Энэ орон дээр ингээ унтдаг байсан цаг үед дунд байгаа дурсамжуудын нэг нь аахгүй. Нэг удаа ингэсэн аахгүй. Эмээ намайг амар загнаад яагаад уйлаад байгаа юм гэл амар загнаал. Яасан ч хэлээ би ээжигээ дагсан ч үлээ яасан ч үлээ ингээл амар муухай ашлаад би тэгээ амар уйлаад байсан аахгүй. Би тэгээ өөрөө тэрийг мэдээд байгаа аахгүй. Тэгээ намайг уйлахаа бойл гэл тэнгүү би уйлахаа болж чадна. Гэхдээ би ерөөсөө уйлмаар байна. Яагаад гэвэл миний амар уур хүрээд байдаг гэсэн. Тэр өдөр яагаад гэсэн чи эмээ намайг загинч чи уйлахаа бойл гэдээсэн аахгүй. Би загнуулж байгаа учраас би уйлахаа болж чадахгүй байсан. Миний зүрх сэтгэл амар өвдөж гомдоод байсан учраас би уйлахаа болж чадахгүй байсан. Тэгээ би одоо яг тэр дурсамжуудаа ингээд бодонгууд хүүхдүүд бүх зүйлийг амар сайн мэддэг. Бүх зүйлийг зүгээр амар сайн ойлгодог. Тэгээ томчууд жоохон юм чи ойлгохгүй гэж магадгүй гэж бодож ханддаг. Тэдрээ амар алдаан юм шиг надад санагддаг. Тэгээд эмээ маань ингээд тэгсэн чинь ингэс ахгүй тэр өдөр ингээд загнуулаа. Тэгээ би уйлжаад унтцсан. Тэгээ унтаас ирсэн чи ээж ирсэн. Би яагаад уйлснаа санчлаа. Ээж явсан болохоор би уйлсан ингээд. Тэгээд би уйлж агаад унтцсан. Тэгээ унтаас ирсэн чи ээж маань ирсэн. Тэгээд миний сэтгэл зүйн тайвширсан ингээд ээж ирсэн лээ миний хувьд бүр тэгэл амар гоё өгсөн. Тэгэл би унтаас ирсэн чинь нөгөө ааштай эмээгээ харсан чинь эмээ над руу ингэсэн байжсэн аахгүй ингээд. Би нөгөө амар сэтгэл хөдлөлтөй юм байхгүй юу. Тэгээд ингээд сэтгэлдээ болж байгаа бүх үйл явдлуудаа ингээд ямар ч тийм хорих үгээр ингээд гаргахыг хүсдэг. Тэг яг одоо надад тийм зүйлсүүд амар ирээд байна. Уус яг энэ зургуудын талаар ярихад ийм зүйл надад зөндөө тохиолдох шүү дээ. Тэгсэн чинь ингэс ахгүй эмээ яг ингээд намайг ингээд хайрлцсан ингээд байжсэн чинь би жоохон болохоор ингээд бодож байхгүй. Дөнгөж сая л энэ хүн чинь надаа амар муухай ашиг гаргаад бүр юусаа бууж ирэхээргүй яг ийм царай гаргахааргүй байжсэн да. Тэгсэн чи яагаад ийм болсон юм бол надад мэдхгүй гэд өнгөрүүлж байсан аахгүй. Яг тэр бодлоо би бүр амар сайн сандаг. Тэгээд би бас энэ үед бас нэг удаа нэг зүйдлэн зүйдээ амар сайн сандаг. Яг энд ингээ унтчихсан аахгүй. Би унтчихаад би нэг зүйдэлдэг аахгүй. Яг нэг ингээ зүйдэнд яг миний урдуур ингээ нэг баунти яваал, нэг марс яваал, нэг сникерс яваал. Би бүр яг тэрийг бүр байрж авч болох юм шиг санагдаад байсан аахгүй юу. Энийг би ингээ байрж авах юм бол би идэж болох юм шиг санагдаа. Тэгээ би бүр яг ингээ барих гад ингэж байгаас ирсэн аахгүй юу. Тэр зүйлээ бас идэж мартдаггүй. Тэгээд энэ үед ээж аа хоёр тэгэл ажилдаа тэгэл явцдаг. Тэгэл эмээ өвөө хоёртойгоо би өдөр байдаг. Эмээ өвөө хоёр ингээл хамт талах барайл. Тэгэл намайг усанд оруулаад энд миний тэрэг байна.
Тэгээ би энэ хөшгийн материалыг бас амар сайн сандаг. Би яагаад ийм сонин зурагтай хөшиг байгаа юм бол зүгээр л энд байгаа бүх ий тогшол энд байгаа бүхнийг нэг зүйлийг би амар гайхаж амар санждаг байсан энэ үед. Энэ газар ордсон байгаа энд бараг аав унтах гэсэн баха. Тэгээд аавын зургийг авсан бах. Энэ нөгөө нэг аваа шууд угаадаг юу агаад запраад агаад. Энэ зурган дээр тэгээд энэ зурган дээр байсан орчингийн хувьд надад байгаа дурсамж гэвэл тэднэрээ. Тэгээд дараагийн зураг болохоор энэ зураг байна. Энэ үед болохоор миний төрсөдөр алж исэн ахгүй юу? Би 12 сарын 30 төрсөн. Тэгээд шинэ жил болдог болохоор энэ өдөр аав ээж хоёр миний төрсөдрийг за тухайн үед л амар гоё газар хийж исэн юм шиг байна. Нэг тийм 12 давхар байшингийн дээдлэлт нэг ресторанд жилөө миний төрсөдрийг хийгээд тэгээд энэ өглөө өгөөс би бэлэг авч байгаа тэр үеийн зураг байна. Яг энэ өдөр яг энэ зургийг авч яхад надад ямар мэдрэмж төрж исэн бэ гэхээр миний толгой дээр зүүцсэн байгаа энэ саагаад энэ надад бүр амар хэцүү байсан. Намаа ингээд энийг маань ингээ амар захтнуулаад би бүр ингээл нэг тийм царайтай байгаас тийм нэг жоохон нэг имгэлттэй. Тэгээ энэ өдөр бас ээж маань амар хөрхөн харагдажсэн. Тэгээ би ээжигээ нэг жоохон хүмүүс чинь нөгөө ээжигээ л амар хайрлал, ээжигээ л амар ингээл яагаад гэдэг штеп. Тэгээ би яг ээжийнхаа энэ даашинцтай яг энэ төрхийг би бүр амар сайн сандаг. Ээж маань бүр үнэхээр үзэсгэлэнтэй харагдажсэн энэ өдөр. За тэгээд энэ зургийн дурсамж бол юм. Тэгээд дараагийн зураг болохоор энэ зураг. Энэ болохоор аав ээж бид гурав шаргалжуудын амралтанд явж амардаг байсан ахгүй юу? Ашаан дээр очивол тэгээд тэнд нөгөө нэг янз бүрийн тийм нөгөө эд эрхтний үйл ажиллагаанд зориулсан юм ашаанууд эд эрхттэй тийм ашаан руу яваад тэгэж амарч исэн. Тэгээд тэр амралтынх нь өрөө нь юм байсан. Тэгээд яг үнэндээ энэ өдөр энэ амралтын газрын энэ доторх орчин надад бүр тухайн үед амар тохгүй санагдчихсэн. Амар тийм бохор нэг мэдхгүй нэг л тийм нэг тохгүй л байсан. Гэтэ бид гурав амарч явж исэн болохоор тэр мөч бол нэр үнэхээр хамгийн гоё мөчүүдийн нэг мэдээж. Тэгээд яг энэ амралтан дээр байсан миний санаж байгаа дурсамжаас гэвэл ээж амарч их ухаах дуртай ахгүй амар хэцүүтэй. Би ерөөсөө чихээ ухуулах дургу. Би бүр яг юм жоохон бахтаал би чихээ ухуулах дургу байсан. Би одоо ч гэсэн чихээ ухуулах дургу. Гэсэн чи ээж миний чихийг ингээд намайг ингээд панаалцаар агаад ухчихдаг байсан аахгүй. Тэгээ яг миний чихийг ингээд ухаад ээжсэн аа. Ээж намайг нөгөө сонирхолтой байлгах гал хүү миний хөө энэ дотор нэг анааш гараад ирлээ юм лээ гэл. Хүү нэг усны өхөр гараад ирлээ гэл нэг амьдтаар ингэж яагаад тэр яриагаа амар сонирхолтой болгоод би тэрэнд амар хууртал чихээ ухаалаад байдаг байсан аахгүй. Энд ээж нэг удаа миний чихийг ухчихсан аа. Хүү энэ чинь бүр нэг чон гараад ирлээ шүү дээ миний охин. Бүр чон энэ энийг хардаа гэсэн чи би дотроо бүр ингээд чоны тухай бодчихсон. Ээж чон мөн хүүхэнтэй байна уу гэж хэлжээс авахгүйсэн чи ээж бүр амар тастас энийг л аавыг орж ирэнгүүт тэр тухай ярьж өгөөл гэсэн чи би тэрнээс амар ичээл би зүгээр нэг ээжтэйгээ ингээд зүр ээжтэй хооронд ирсэн яриг өөрхөн бити яриасаа ээж би дотроо бодож байсан аахгүй гэсэн чи ээж нөгөө тэр нь амар хөөрхөн санагдаж хөөртөө тэрийг ингээд аавд ярьж өгөөд би тэр мөчөд амар иччихсэн. Тэгээ яг тэр амралтанд байсан яг энэ зургийн тухай дурсамж гэвэл одоо тийм дурсамж юм. Аав маань ингээ бүжиглэж байгаа байхгүй юу? Энэ үед яг ямар дуу явж исэн гэж нөгөө You're my heart, you're my soul гэх дуу байдаг шүү дээ. Тэрийг би жоохон бахтаа энэ юу гэдэг юм бэ? Yamaha, Yamaso гэдэг юм байна гэж боддог байсан байхгүй юу? Тэг би Яманы тухай дуу юм байна гэж боддог байсан шүү дээ нэг. Зя. Дараагийн зураг бол энэ яг тэр амралтанд аав маань бильярд тоглож байгаа зураг байна. Аав маань нэг ийм алгаа өмсдөг байсан. Би аавынхаа энэ төрхийг амар хайртай. Аав маань одоо ч гэсэн яг энэ төрхөөрөө байгаа. Тэгээд дараагийн зураг бол энэ цэцэрлэгээр аялалд явж исэн зураг байна. Энэ би байна. Яг үнэндээ энэ өдөр энэ аялал надад ерөөсөө таалагдахгүйсэн. Би ерөөсөө ч энэ аялалд явмааргүйсэн. Яг гэвэл яг өглөө цэцэрлэгт явж байгаа юм шиг амар эрт босч байсан ахгүй хагасаа өдөр. Тэгээ хүүхдүүд бүгдээрээ ингээ аялалд явж исэн. Тэгээд уул руу ингээ дээшээ өгсөөл яаж яагаад нэг тийм нэг хавар байсан байхгүй юу.
нэг тийм хүүтэн жимшиг, дулаан жимшиг ингээ өдрүүдэд ээжүүд ингээ хүүхдтэй санаа зовоод амар дулаан авч өмсүүлжтэй шүү дээ. Тэгээ энэ дотор би ингээ 2 моёр нэг тэрхүү нэг носон өмд, тэгээ нэг юм өрөвчтэй өмдтэй, тэгээ нэг юм цамцтай, тэгээ нэг юм пүүзтэй ингээ бүр халууцч өгөх гадаараа бүр гүртгтэй гэсэн ингээд та. Ээжгээ гүртгийн маань талаа барьцсан. Энэ зэрэг ба манай ээж авсан баха. Тэгэл энэ өдөр надад бүр үнэн төвхтэй санагдчихсан. Хурдан дуусаасаа л гэж бодчихсон. Яг гэл би нөө цэцэрлэгтэй би цэцэрлэгт явах амар дургу хөхөт байсан. Ингээл цэцэрлэгт очих, шинэ орчинд байх, тийм зүйлүүдэд би амар тасахгүй. Би нөө нэг цэцэрлэгтээ би хинтэй ч юу ч ярьдаггүй, хинтэй ч найзлахгүй амар тийм чимээгүй амар тотгошоогоо хөхөт байсан аахгүй. Өөрөө өөрийнхөө ертөнцтэй л байх дуртай. Тэгээд өөр ертөнц гэвэл ээжийнхээ ертөнцтэй хамт байх дуртай. Тийм л хөхөт байсан болохоор ийм олон нийтийн арга хэмжээнд надад бүр ерөөсөө ч таалагддаггүй тийм хөхөт байсан. Тэгээд би нэг тийм ярвалттай so just дээ. Яг таны зургийг чинь ингээд явж байгаа зургийг нөгөө гадуур авсан энэ. Би энд явж. Тэгээ энэ зургийг бас ээж маань авч ирсэн. За тэгээ дараагийн зураг болохоор энэ нөгөө нэг зурагч юм байна. Би энэ талаар бас ирсэн тий. Миний хан дээр байдаг. Бас яг тэр амралтанд ээж авч өгч ирсэн ахгүй энэ зургийг. Ийм маг өмсөлөөл. Бүжиглүүлээл. Ээж маань бүр амар аз жаргалтай байсан. Би тэрийг хийжээч мартахгүй. Бүр ингээл бүжиглээр миний ах. Гэж бүр намайг гэсэн чи би бүр олон амар сэтгэл хөөрөл амар бүжиглээ. Тэгээд дараагийн зураг болохоор энэ зураг. Энэ болохоор манай нөгөө нэг кабинетийн шарын байшин гэж ярьдаг хгүй бид нар. Тэгээд тэр шарын байшингийн яг манай хөрш айлын эмээ хишгээ гэдэг юм эмээ гэдэг гэсэн. Тэгээд тэр эмээгийн хүүхэд нь Улака гэдэг юм хүүхэд. Тэгээд энэ манай хөрхий ээж байна. Ээжийн пүүз намайг гоёгаад. Тэгээд энэ би байна. Энэ миний нэг юм хуанжугийн зурагтай нэг юм усны сав шиг юм байгаа хгүй. Эндээ би амар дуртай. Тэгээд би дотор нь ундаа ийгээд ингээд тагалж хоноод өмхөрсөн заяа. Өмхөрсөн ч гэсэн тэрийгээ зүүж явмаар байсан хгүй. Тэгээ энэ өдөр бас амар халуун. Тэгээ бид бас увал руу халахчаа бууж ирж гисэн. Би юм жоохон бахта юм уул мул халах юмд амар дургүй байсан. Энэ өдөр бас тиймч нэг тийм дуртай биш бас нэг яазгүй л ээжсэн. Энэ зураг. Энэ болохоор нөгөө нэг нарантай захын өргөтөл дөнгөж баригдчихсэн. Тэгээд за энэ зурагтай холбоотой бас зураг энд би аваад ирээ. Энэ аав маань ингээд сая бид нар эмээ өвгөндөө байдаг гэсэн гэж тэгсэн шүү дээ. Тэгсэн чинь амар хөөрхөн тэр дурсан чинь бас амар хөөрхөн. Энэ зургийг яхаас өмнө тэр дурсангийг явах хэрэгтэй. Аав маань би тэрийг дараа нь л мэдсэн л дээ. Аав маань нөгөө нэг бид нар ингээд тусаа гарах хэрэгтэй. Тэгээд байшинтай болох хэрэгтэй учраас мөнгө алах хэрэгтэй гэсэн. Тэгээд аав маань нөгөө нэг тухайн үед л түвшний тийм нөгөө нэг карт купоноор ч юм уу түвшин авдаг гэсэн юм шиг лээ. Тэгээд аав ингээд төрүүлчихэж тэр купонуудыг нь аваад тэгээд тэрийг ингээд шагналж зараад тэгээд тэр өдөр яасан ч юмтэй амар оройтол зараад тэгээд ямар ч тач ингээд баахан тийм 100 төгрөгнүүд ингээд дан 100-аар ингээд 100,000 төгрөг болсон. Тэгээд тэр 100,000 төгрөгөө ингээд яакандаа ингээд ингэртээ ингээд битүү хийцэн. Тэгээд нэг автоос шүүн болохоор зогсчдаг. Тэгээд тэр үед аав маань нөгөө нэг ээжтэй ойрлохоор кабинетэд тэгээд аав болохоор нөгөө хайластад аавын аав ээж юм байдаг ус ахгүй. Тэгээд хайластын гэрлүүгээ найзтайгаа хамт тэр мөнгөө ингээд бариад явж агаад тэгээд тухайн үед чинь нэг тийм нэг матмаанууд ингээд тааралдаал тэгээд хүмүүсийн амир дээрэмдэж мээрэмдэл тийм юмуд амир их байдаг гэсэн чинь гэсэн чи яг аав тэр хоёр тэгж явж агаад яг тийм дээрэмжсэн хитэн залуучуудтай тааралдаад тэгээд явж агаад нөгөө үедтэй чинь тааралдаад гэсэн чи аав нөгөө манай аав бол нөгөө каратегаар хичээлдэг. Гэтэ ер нь тийм юм амар дуртай ахгүй ингээд задлж мэдлэх юм тийм юм. Энд тэр өдөр болохоор хэрвээ ямар нэгэн хөдөлгөөн хийх юм бол ингэртэн байгаа мөнгө нь ингээ унаад тэгээд тэр мөнгөг хүмүүс мэдчих болохоор аав ерөөсөө тийм үйлдэл хийгээгүй. Зүгээр л энэ мөнгийг алдчихвал юм болол тэгэл амьдрал маань амар хэцүү болно ингээд. Тэгээд энэ нөгөө нэг сэтгэл хөдлөл маань дахиад гараад ирлээ. Энэ яг аав ээж хоёрын маань хувьд тэгээд ер нь манай гэр бүлийн хувьд энэ бас амар тийм precious тийм дурсамж ахгүй. Тэгээд аав маань нөгөө мөнгөн дээр ингээд бүр ингээд битүү ингэж тэрврээд доошоо ингээд суусан гэж аахгүй ингээд
ингээд даашаа ингээд тэгэл нөгөөдөл нь задаж модал дээрээс нь тэгсэн чинь нөгөө нэг найзыгаа зогт гээд тэгээ найз нь болохоор зогтаа тэгсэн чи би яг энэ түүхийг сонсож байгаа ямар тний юм бэ яад найз чинь зогтцсон юм бэ гэдэг миний ямар оор хүрээд тэгсэн аахгүй тэгсэн чи хөөх юм найз нь болохоор нөгөө нэг тусламж дуудахгүй тэгээ явцсан тэгээд чинь тэгэл тухайн үед бас хэцүү шүү дээ утас мутас гэж байхгүй хизээж хүн тааралдахын тэр шүн донд тэгээд тэр тусламж дуудаад эртэл нь аав маань тэр зодуулж ингээд мөнгө тэрвэрээ хэвсэн гэж аахгүй. Тэгээд яна миний бодвол би уг нь бол энэ зүйлийг хийхгүй гэж ойлгохгүй гэж ерөнхийдөө нүрэ бодсон шүү дээ. Тэгээд тусламж нь хурж ирээд тэгээд тэр зүйлүүд тэр өдөр тэр мөнгөө аварч чадсан. Тэгээд тэр мөнгөөрөө энэ байшингаа би болгосон байхгүй юу? Энэ яг нарантай захны яг урталт одоо ч гэсэн энэ газар байдаг. Тэгээд тэнд ингээ байшин бариад тэгээд энэ зурган дээр барьсан байшин дотроо нэг юм ортой, нэг зурагттай, тэгээд нэг юм зурагтны тавьртай байсан байхгүй юу бид нар. Тэгээд аав яг энэ аппаратаараа ингээд за чи надад зогсчих гэж хаад энэ зургийг авч өгчээсэн аахгүй. Тэгсэн чи би энэ ээжийн хаар палажихгүй ээж өмсгөр амар гоё харагддаг. Томдсон байгаа. Тэгээ би яг тэгж гоё харагдахыг хүсээд энэ палажийг өмсөд тэгээд зурагтныхаа хажууд зураг авах болж байсан аахгүй. Тэгэнгүүт энэ зураг болохоор яг тэр нарантай захын өргөтгөл яг дөнгөж баригдчихсэн. Тэгээд тэр нөгөө өргөтгөл дээр нь амар гоё ингээд дөнгөж баригдчихсан болохоор ингээд цементээр ингээд зам бэлдсэн. Тэгээд энэ манай аав хоёр зах дээр 8 идэг байсан аахгүй гутлын тосмоос тэгэл юу ч зардаг байлаа. Ямар ч тач гутлын тос зардаг байсан. Тэгээд нэг юм дуноо гэдэг нэг юм бичэн зардаг байсан. Хэмцчлийн юм жижиг сажиг бараануудыг зардаг. Тэгээд тэрэнд нь ингээд оролцдог юм дүүнэр нээсэн аахгүй энэ манай лавга ах батаах гэх хоёр ах маань. Тэгээд бид нэр орой болохоор энэ ах нар маань очиж дугуун ундаг. Тэгээд би бас ролик ундаг байсан. Тэгээд аав маань болохоор миний ингээд амьдралтаа хэрэгжилж исэн бүхэл дуутай бүх зүйлсүүдийг надад хөдөлж авч өгсөн. Нөгөө 90 авч ирээл надад хамгийн анх ролик авчирч өгчээсэн. Тухайн үед ролик ингээд охтуудын тийм чирнэлийн хангалттай ролик гэдэг нь амар тийм ховор нандам байсан. Тэгээд надад бүр амар гоё санагддаг байсан тэр ролик нь. Тэгээд би тэр роликоо яг энэ захын өргөтгөлийн энэ цементэн дээр зах ажилд ороогүй байхад өргөтгөлийн ажилд ороогүй байхад би энэ дээр нь ингээд ундаг байсан аахгүй тэр роликоо. Тэгээд аав маань миний бас ундаг дууг авч өгчээсэн. Тэгээд яг одоо миний унжаа автомашиныг ч гэсэн аав маань авч өгсөн. Тэгээд ямар ч тач энэ зураг бол яг тэр үеийн зураг байна. Энэ зураг дахиад нэг байгаа би ганцаараа авах гэсэн зураг байна. Энэ гэхдээ сайн харагдахгүй байх шиг байна. Уусны ямар тийм бүтгэн зураг байна энэ зураг. Тэгээд дараагийн зураг болохоор энэ болохоор арай том болсон зураг юм. Яг нөгөө нэг түрүүний нөгөө барьсан байшинда аав хоёрын будан аваад тэгээд энэ бас хэсэг хугацаа өнгөрсөн болол бууд нь ингээд сапирсан байгаа хальтаа. Тэгээд энэ би бүр амар ингээд гадаа тоглодог хөлтөөс ахгүй амар шороонд ингээд тоглоод бүр нар салхин хамаагүй зүг гэртээ юм идэж унтах гэж л орж ирдэг байсан зөө. Тэгэл бүр цаг өрөөж тоглоод ингээд тэгээд яжгаад манайх нөгөө хамаатны тийм нөгөө нэг манай үеэл гэнэ манай аваг би 3 ах таахгүй юу. Тэгээд тэд нар маань нас хамт байдаг. Тэгээд би ингээд тэднэртэй бүр ингээд хөл бөмбөг тоглоод кантинаар дээгүүр гарч мараал ингээд амар шороотой ноцтолтой. Тэгээд тэднэртэй хамт айл гэртээ шороогоор бөмбөг хийгээд ингээд ерөөсөө шороотой л холбоотой хөхтэйсэн заяа. Ингээд баахан сайртч мэртцэн хацар моцор нь ингээд наран төлөгдөж мүлэгдсэн ингээд бүр яг маавгли цараатай суужаас дээ. Папа болсон. Тийм үеийн зураг байна. Тэгээд энэ зураг болохоор жоон том болсон байна. Энэ үед би 5 дахь анги байсан. Тэгээд энэ үед болохоор манай аав ингээд Солонгостой байна. Тэгээд аав маань намайг 3 дахь анги дахиад Солонгос явсан. Тэгээд 3 дахь анги дахиад Солонгос яваад намайг 3 дахь курс авах болоход ирсэн. Тинчээ нэг 10 жилийг өнгөрүүлсэн гэсэн. Тэгээд аав маань одоо яг энэ зурган дээр болохоор энэ бамруушийг надад явуулж тахгүй. Энэ бамрууш нь ингээд юун дээр нь жилээ ингээд дарахаар ингээд хөгжим тоглодог. Тэгээ ингээд гитараа ингээд тоглож ингээд хөдөлдөг юм бамрууш хийсэн. Энэ миний хамгийн хайртай бамрууш хийсэн. Тоглоомнууднаасаа тэгээд энэ тоглоомд
одоо ингээд зүгээр л энэ хөгжимтэй багаандаа би амар хайртай байсан. Тэгээд энэ өдөр яг энэ зургийг авахт нь би нөгөө амар юм ээж маань амар гоё авсан өмсдөг. Тэгээд энэ ээжийн өмөд тахгүй юу. Тэгээд энэ надад ерөөсөө таардгүй. Тэгээд агаа ингээд зураг авах гад тэгсэн чи би яг ээжийн өмнөдийг өмсөж жагаад өөрийнхөө энэ цамцыг өмсөд өөрийгөө бүр амар модель гэж бодоод энэ үед би өөрийгөө юу гэж бодож байсан гэж яг профессор гэж бодож байсан аахгүй. Тэр үед профессор бүр амар үзэсгэлэнтэй амар гоё юмхтэй бүр үнэхээр хөөрхөн бүр ингээд амар тийм инспирэшн олдог байсан шүү дээ. Тийм болохоор би энэ үед яг өөрийгөө профессор гэж бодоод яг профессор шиг үсээ ингээд хоош нь ингээд амар гоё гэлалгаж боогоод яг тийм харцаар хараад идэж байгаа байхгүй. Тийм зэрэг энэ үед би татгаар юм гэсэн. Тэгээд энэ болохоор яг тэр үед аав маань ингээд солонгос токен дээр ингээд гоолгох тийм. Тэгээд би энэ зургийн дээр болохоор гуравдугаар ангид хаад аав маань солонгост яваад тэгэл нөгөө нэг ээж асаа хойноос нь ингээ явдаг 3 сар яваад 3 сар ирээл ингээ ирж очиж ээж тийм байдаг байсан аахгүй. Тэгээд би зүгээр л яг тэр цаг мөчөөд ээж маань тийш явцсан байх мөч яад гэхээр би жоохондоо нөгөө нэг юусаа ингэ хүмүүстэй юм ярьдаггүй ингээл нэг тийм нийтж биш зөвхөн гэрийнхэнтэйгээ ингээд гэртэл өөрийнхоороо байдаг гэртээ ганцаараа байхдаа л бүр яг өөрийнхоороо бүр ингэж өөрийнхөө ертөнцид ингэж тоолж бүр ингээл тэр барij маань ертөнц маань бас амар гоё ингээ бодохоор бидөөсөн. Тэгээд ерөнхийдөө яг энэ мөчүүдэд энэ үед энэс хашаа ингээл ээж маань ирж чижэл тэр үедээ намайг эмээ өвгөнд маань үлдээчдэг байсан. Тэгээд яг одоо ингээ бодонгууд би 3 дугаар анги гэхэд би 9 настай байсан. Би 6 настай сургуульд орж исэн. Тэгээд 9 настай гэхээр би 9 настай гэхээр би ерөнхийдөө 9 жил аавтайгаа хамт байжгаад аав маань 19 настай болсны дараа ирсэн гэсэн үг. Тэгээ би 19 настай байхдаа би тухайн үед нэг экстэй байсан. Тэгээд тэр хүнтэй би 4 жилийн хамт өнгөрүүлсэн. Тэгээд 17-оосоо би 21 нас хүртлээр тэр хүнтэй хамт байсан. Тэгээд 19-д аав ирсэн гэхээр би бас л аавыгаа ирсний дараа ч гэсэн аавтайгаа хамт байгаагүй. Ингээ 2 жил би ингээ нийтдээ ингээ бодонгод 12 жил. Тийм 12 жил ингээ аавтайгаа хамт байхгүй байж байгаа. Тэнгүүд өстөр 12-ны хүч 21. Тэгээ би нөхөртөө сая би 23 настайдаа бид хоёр хамт амьдарч эхэлсэн аахгүй би гэрээс явсан гэсэн. Тэгэхээр 21-ээс би 23 нас хүртэл 2 жил би гэртээ байж байгаа. Тэгээд яг ингээд бодонгууд би аавтайгаа нөгөө бага насндаа 9 жил тэгээд ингээ 2 жил гэхэд би нийтдээ амдралынхаа 26 жил амьдрахтаа би 11-т нь аавтайгаа тэгээд 15-т нь би аавсаа хол байсан байгаа аахгүй юу. Тэгээ энэгээр би яг юу гэж яах чаа гэхээр тэр хооронд ээж маань ч гэсэн явдаг байсан. Ээж маань ээжээсээ ч гэсэн би ямар энэ 10 жилийн хугацаанд би ямар ингээл хол байдаг байсан. Тэгээд намаа ингээд хичнээн ингээд одоо эмээ өвгөнд маань үлдээж байгаа. Эмээ өвгийн маань хайр ээж аав минь хайрнаас өөрсдөө яг ижлэхэн намаа ингэж өөрийнхөө хөвгт болгож яг тэгж хайрлаж байгаа ч гэсэндээ саяны нөгөө нэг ингээл энэ үед аав маань хамт байсан. Энэ үед би ээж автай хамт байсан гэж амралтанд хамт явсан. Тэгэл яг миний хүүхэд насндаа ингээд зөвлөг тэр цаг хугацаанд би хичнээн би өөрийнхөө гэр бүлийн эмээ өвгөдөө ах эгч нартайгаа өөрийнхөө хамаатан сатанттай ингээд байгаа ч гэсэн тийм эцэг эхийн хайр гэдэг зүйлийг юу ч оруулах чаддаггүй байсан. Би одоо яагаад уйлж байгаа вэ гэхээр яг тухайн мөчөд надад юу ч хэцүү байгаагүй байхгүй манай эмээ өвгөө намайг бүр амар гоё хайрлаж өсгсөн бүр намайг бүр эмээ өвгөө хоёр маань ингээд яг л ингээд шилэн хорхон дотор сарнай цэцгийг тэр сарнай цэцгийг ингээд
бүх зүйлээс ингээд хамгаалж бүр амар гоё хайрлаж имээ өгөө мань тэгээд хайрлаж исэн энэ цаг хугацаанд тэр цаг хугацаанд тэгсэн ч гэсэндээ зүгээр тэгсэн ч гэсэндээ миний тэр бяцхан зүрхэн дотор би чаавыгаа маш их санддаг байсан. Одоо би ингээд том болсон, насанд хүрсэн, өөрийнхөө ертөнцийг бий болгоцсон. Өөрийнхөө сэтгэл зүрх, өөрийнхөө оюун санаа, өөрийнхөө дотоод ертөнцөөс би өөрийн гэсэн дархлааг үсгэсэн. Би алидийн би өөрийнхөө персоныг олцсон, би юм ихтэй болсон ч гэсэндээ энэ бол миний хүүхэд нас. Энэ бол миний дурсамж учраас энэ дурсамжтай яг энэ сэтгэл маань ингээд бүр ингээд ойлцсон байгаа хгүй юм би. Тэгэж чарлахгүй зүйл. Миний ер нь ингээд яг ингээд жоохон бахаас ахуулаад би яг хүний ертөнцид амар ингээд болдог байсан юм билээ. Би яг ээжийнхаа ертөнцид манай ээж амар гоё ертөнцид байгаа гэдэг аахгүй. Тэгээ би тэр ертөнцөөс хизээс салахгүй. Би ээжигээ би хаашаач явуулмааргүй. Ээжийнхаа тэр ертөнцөөс би хаашаач явмааргүй. Намайг ийм бяцхан зулцсан байхад ээж маань намайг хаашаач бити орхиж яваасаа. Аав маань намайг хаашаач бити орхиж яваасаа. Би энэ хоёр хүний ертөнцөд би амар хайртай. Намайг би өөрийнхөө ертөнцийг бий болгохтол тийм хүчтэй болтол энэ хоёр ертөнц надаас хизээж бити яваасаа гэж би хүсдэг байсан болохоор тийм болохоор энэ маань намайг амар өвтгдөг байсан аахгүй юу? Ээж аваа маань ертөнцийн өөр, эмээ өвгийн маань ертөнцийн өөр. Би эмээ өвгийнхаа ертөнцид бас амар хайртай. Манай эмээ бас бүр амар тийм precious хүн байдаг. Манай эмээ одоо ч гэсэндээ миний ярьж байгаа энэ цаг үед болж байгаа үйл явдал, энэ цаг үеийн тэр хүний мэдэхгүй байх, тэр хүний ингээд хөгшин болохоор ойлгохгүй байх боломжтой тэр зүйлийг хүртэл манай эмээ маань ингэж бүх зүрх сэтгэл бүх хэдийсээрээ ингэж ойлгодог тийм хүмүүс байдаг. Манай ээж, манай аавын ээж, манай аавын аав, манай ээжийн аав бидний одоо ч гэсэндээ намайг яг тийм амар гоё ертөнцөөр одоо ч гэсэндээ намайг 100% ойлгож, намайг 100% тэр хэдийсээр хайрладаг байхгүй. Гэхдээ хэдий тийм ч гэсэндээ тэр хүмүүсийн ертөнцийг өөр, эцэг эхийн маань ертөнцийг өөр. Тэнгүүд яг тийм жоохон миний хувьд болохоор миний дотоод ертөнц амар хүчтэй байсан жоохон бахад маань. Би бүр ингээд би хүссэн юм хийж чаддаг. Би зүгээр чадахгүй зүйл гэж надад байхгүй юм шиг санагддаг. Тийм амар хүчтэй, тийм бодолтой, тийм дотортой байсан. Тэгээд тэр зүйлүүдэд маань мэдээж томчууд нөгөө хөвшин үний хажууд хийж болохгүй зүйл, тоглож болохгүй зүйл гэж тгийж хэрэггүй ингэдэг гэсэн тийм юмнууд томчуудын тийм одоо зүйлүүд байгаа. Тэр болгоноос намайг ингэж өөр байлгаж, миний сэтгэлийг ингэж тайвшруулдаг, миний өөр ертөнцийг, миний тэр өөр ертөнцтэй хамт уусдаг тэр хүн болоо ээжийн дүүн гэд манай шинэ гэд дүү маань байдаг хасаар дүү. Тэгээ тэр дүүтэйгээ би ер нь бол яг ээж аа хоёрыг тэг солонгос явцсан байх үед би яг эмээ өвгийн дөө тэр шинэ гэдэг дүүтэйгээ би дөрөв ингэ байдаг байсан аахгүй юу. Тэгээд би яг намайг тэр шинэ гэдэг дүү маань болохоор хүчит одоо ингээл мэдээж л одоо эмээ өвгөтэй хамт байгаа юм чи эмээ өвгөгийн зан характерыг та нар угаасаа мэдчихэж штэ. Тэгээ ингээл болохгүй гэсэн юмуд маш их байдаг. Ингэх ёстой, тэгэх ёстой гэсэн тийм эмээ өвгөгийн тусдаа ертөнцийн тийм болохгүй гэсэн тийм зүйлүүд дөрмөд бас мэдээж зөндөө байдаг. Тэгэнгүүт яг тэр хүчит болохоор миний тэр яг тэр оргилдсан байгаа тэр нөгөө нэг хүүхэд насны тэр нөгөө амар тийм бүхнийг чадна гэсэн, бүгдийг хийн гэсэн бүр ингээд тийм бүр тийм амар тийм ориглон сэтгэлтэй тийм хүүхэд медрэмжийг биелүүлдэг байсан хүн болохоор тэр шинэ гэдэг дүү маань ахгүй надаас 4 настай дүү маань тэр их хоёрыг ингээд амар ойролцоос болохоор ингээд байн хамт тоглодог. Тэгэл бүх зүйлээ ярилцдаг. Ингээд бибинийхээ гаргасан хорон санааг дэмжин хамт нийлж эмээ өвөөгөөс яаж гэрээс нууцаар гарах мархав гэж балкон дээрээс тавчааш идэнгүүтлээ тавч унгаачлаа аваад ирээ гэж гараад шууд тийш чигээр гадаа гараад тоглож өглөө гэх мэтчлээ ингээд амар эмээ өвөө ингээд зартиж малтах гэх мэтчлэн тийм
яг тухайн мөчтөө ингээл шин санаа гаргаад тэрийг биелүүлэе гэсэн тийм хүүхдийн тэр амар ориглон сэтгэлийг биелүүлдэг. Тэр нь намайг амар ингээд миний сэтгэлийг амар тайшруулдаг байсан аахгүй. Яагаад гэхээр тэр дүү маань бас амар гоё ертөнцтэй. Тэгээд тэр ертөнцөөр би ингэж сатаардаг байсан. Тийм болохоор хамаатан надаас ингээд ээж аваагаа санаж гинөө гэж асуухад би яг тухайн мөчтөө нэг амар санахгүй байна уу гэж боддог байсан. Яагаад гэвэл би өдөр тутамдаа амьдралынхаа өдөр дотор ингээд яатсан дурлцсан. Тэгэл тэр тоглоом болгондоо гадаагаарч тоглох, дүүтэйгээ хамт ингээд сахилга гоотох, янз бүрийн хор найруулах гэх мэтчлэн тийм зүйлстэй амар ингээд сатаарсан. Тийм хүүхэд болохоор тэгээд тэр үедээ санаагүй ингэж хариулдаг байсан боловч яг одоо би энэ видеог ингэж ярьж байхдаа би ингэж уйлж энэ сэтгэл маань ингэж өгдөж байхыг бодоход би ээж аваагаа маш их сандаг байсан. Тэгээд аавч маань болохоор мэдээж яг өнөөдөр миний амьдарч байгаа яг өнөөдөр аав ээж маань би болгосон амьдрал энэ зүйлийг би болгоход аавын маань 10 жилийн туршид ингэж ажиллаж өнгөрүүлсэн тэнд би болгосон хөрөнгөөр яг өнөөдрийн бидний энэ 50 амьдрал би болсон. Яг гэвэл 90 он тэгэл тухайн мөчөд чинь мэдээж цаг хугацаа амар хэцүү байсан. Мөнгө олно. Тэгээд ийм залуу хүүхдтэй болсон. Тэр хүүхдтэй бүх зүйлээ зориулаад тэр хүүхдтэй ингээд ганц жаргалтай амьдрахын тулд мөнгө хэрэгтэй. Тийм учраас мөнгө олох хэрэгтэй байсан. Тэгээд ягаад ч юм тэгэл юун ч юм болоогүй болоод тэр хоёр тэгэл аав маань ажил хийхээр явсан байж таарж байгаа юм л та. Тэгэнгүүт дараагийн зураг болохоор ийм зураг болж байгаа. Энэ болохоор би дүүтэй болсон. Энэ 2009 онд ахгүй би яг 9-р ангид өнөөдөр яг энэ мөчөд биний анх удаа ирж исэн. Яг энэ өдөр. Тэгсэн чинь маа дүү маань болохоор 2009 онд энэ дөнгөж 4 настай байсан байхгүй юу манай дүү. Тэгээд аав нөгөө ээж дүү бид гурвыг Солонгост ингээд зуны амралтаар маань ингээд нэг сар бидрийг аялуулсан аахгүй. Тэгсэн чинь энэ үед бас нэг дурсамжтай. Энэ болохоор нөгөө аав маань ингээд барилга дээр ажилладаг. Тэгээд тэр нөгөө барилгын ажилчид нэг юм кантинарт ингээд амьдардаг. Тэгээд тэр кантинар дотроо өөрийнхөө ажил дээр ингээд ихнэр хүүхдээ авчирч болно гэдгийгсэн аахгүй. Тэр зун. Тэгээд аав маань тэр зүйлийг ингээд ашиглаад тэгээд ээж дүү бид гурыг авчирч байсан аахгүй. Тэгэл яг ингээд авчирсан чи би яг энэ үед ингээд 2009 он гэхээр би 8 дугаар ангид төгсөөд яг 9 дугаар ангид орох гэж байсан үе байхгүй юу. Тэгсэн чи энэ үед надад юу болж исэн бэ гэхээр би тэр өдөр яг аавынхаа кантинарт амьдардаг тэр гэрт ингээд хоноод өглөө ингээд боссон чи аав байхгүйсэхгүй. Тэгээ ингээд хаалга ангуулгасан чи аав яг гадаанаа ингээд ажиллаа хийгээд ирсэн аахгүй. Амар том юм төмөр барьсан. Тэгээ ингээд нэг төмөрл ингээ хуваадах шиг байсан миний харахад энэ масктай ингээл амар ингээл юм зам ингээл гараал ингээл тэгэл амар хүнд юмнууд өргөж яваал тэгээ бүр ингээд ямар ч цаг наргүй ажиллаад тэгээ тэр хооронд ээж бид гурав ингээ гэртэн ингээд ээж хаалын хийгээл ингээ байж байсан аахгүй. Тэгээ би яг тэр мөчөд яг энэ царайтай би тэр үед би ингээ хаалгаар ингээ гарч зогсоод аавыгаа ингээ харж байхдаа яа би энэ сэтгэл хөдлөл маань бүр намайг юм яриулахгүй байна. Хараа зогсож байхдаа би аавыгаа энэ өдөр өмссөн байгаа энэ өмд харнаа өнгөтэй өмд исэн саараал дээр ингээ муухай болсон юм толтнуудтай. Яг тэр ажлын хувцастай яг тэр зогсож байгаа байралтай би энэ яг энэ харж байгаа энэ дүр зургаа би хизээж мартахгүй. Би энэ дүр зургийг цээжлмээр ингээд цээжл үлдчихсэн байхгүй юу? Маань 9 он гэхэд маань өнгөрсөн 6 жилийн хугацаанд өдөр бүр яг энэ үйлдэлийг хийсэн. Тэгээ тийм орой тардаг. Тэгээ бид гур байхгүй. Яг энэ байшинда анзаараа ингэж амьдэрсэн байна. Энэ үеийг би хизээч мартахгүй. Би том болохоор аавынхаа яг энэ цаг хүчийн төлөө би юу хийж чадах вэ? Би амар хичээх хэрэгтэй гэж би бодож байсан. Би яг тэгэж бүр амар сайн хийж чадчихсан.
Зүгээр яг ингээд одоо ингээд бодохоор аав ээж бид гурав ингээд тустай байсан тэр цаг хугацаа бид гурван амар тийм сэтгэл ингээд тийм шарахтай үлдсэн байгаа байхгүй цаг хугацааг ингээд хамтдаа өнгөрүүлээг үү те. Тэгээд би бас нэг дүү маань бас ингээд яг 2005 онд төрсөн. Тэгээд ээж дүүг маань төрүүлээ 6 сартай болоод тэгээд бас орхиод явж исэн ахгүй Солонгос руу ажил хийх гээд бас хавтай амд. Тэгээд би дүүгээ аваад бас л эмээ өвгтэйгээ үлдчихсэн. Тэгсэн үеүүдэд тэгсэн чинь нэр ингэсэн 2005 онд болохоор дүүг маань төрөхөөс өмнө аав маань нөгөө нэг хурж ирээд бид нарт одоо яг 16 дахь хавралт тий байрыг авч исэн ахгүй. Тэгээд тэр байрыг маань амар гоё тасаж өгөөд тэгээд ээж бид гурвыг ингээд хаал залхуулах зүйлтэй болгоод дэлгүүр барьж өгөөд тэгээд дэлгүүрээ ингээд ажиллуулад тэгээд ингээд таавар ингээд амьдарч байгаараа гэд яг ингээд бүр амьдралыг маань ингэж гоё болгож өгөнгөтлээ бас буцаа явсан ахгүй. Тэгээд дүү маань 4 настай болоод тэгээд би тэгээд энд аяллаар очиж байгаа уу яахгүй. Тэгээд би бас яг дүүгээ ингээд дүүтэй олцсон. Дүүтэйгээ би эмээ өвгтэйгээ үлдсэн. Яг тэр мөчүүд болохоор бас л би тэгэхэд амар өөр алцсан байсан. Би өөрийгөө амар том гэж бодсон байсан. Би дүүтэй алцсан болохоор энэ үед дүү маань намайг 12 настай хахад гарсан. Тэгээд дүү маань 4 настай гэхэд би энэ үед 16 настай байсан гэсэн. Би дүүтэй алцсан болохоор би амар хүчтэй байх хэрэгтэй гэж тэгээ би дүүгээ бас амар хардаг. Гэтэ өөрөө асны дөнгөж жоохон болохоор ингээл бас л тоолж моолмаар санагддаг. Дүүгээ гадаа гарсан ч авч гардаг. Ингээл дүүгээ би амар их ингэж хайрладаг байсан. Тэгээд энэ мөчүүдэд бас гэр бүл дотор маань болж исэн үйл явдлууд ч гэсэн зөндөө байгаа. Яг энэ үед би аавынхаа аав ээжтэй хамт өөрийнхөө гэртээ үлдчихсэн ахгүй. Аавынхаа эмээ өвөтэй гэсэн. Тэгээд тэр цаг мөчүүдэд ч гэсэндээ тэгэхэд нөгөө 3 ахтайгаа бас хамт амьдардаг. Манай гэрт бүр амар олоолаа амьдардаг байсан. 11 үл амьдардаг байсан гэдэг доо. Тэгээд эмээ маань бүр аавын маань эмээ бүр ингэ насаараа хүүхэд харсан заяа. Бүр ингээл одоо ч гэсэн тэр хүн одоо хатал ингээл хүүхдүүдийг харсаар байгаа гэдэг доо бүр амар хөөрхөн. Их бүдрийг бүгдийг хараад тэгэл өнгөрөөсөн цаг хугацаа энэ дээр бас бүр амар их ярих турсан жагаад. Тэгээ ямар ч ажийн зургийн тийм. Тэгээд манай түрүүний аавын маань зураг байна. Энэ ээжийн маань зураг байна. Ээж маань гэртээ ээж минь амар хөөрхөн байсан. Ээж маань үнэхээр үзэсгэлэнтэй. Ээж маань одоо ч гэсэн амар үзэсгэлэнтэй. Ээжийн маань энэ үедээс нь дотор ертөнц яг одоо ч гэсэн тэр ертөнцөөрөө байгаа. Ийм болохоор би ээжтэй маш их хайртай. Энэ хүмүүсийн ертөнц бүр амар гоё. Миний хөөрхөн аав, миний хөөрхөн ээж хоёр. Энэ хоёрын хайр дурлалыг би том болоод ойлгосон. Одоо би яг нөхрийнхээ ертөнцид амар хайртай. Хүн ер нь яг ингэдэм билээ. Хин нэгэнд хайр сэтгэлтэй болно гэдэг нь тэр хүний гадаад үзмж ч юм уу, тэр хүний байгаа байдалд ч юм уу биш. Зүгээр л тэр хүний доторх ертөнцид нь бүр амар дурлалтай билээ. Тэгээд аав ээж хоёрын маань хайр болохоор бүр яг 7 дугаар ангиас эхэлсэн аахгүй. Тэгээд энэ хоёр хүн одоо ингээ харангуут аав маань ээжийн маань ертөнцид амар хайртай. Ээж маань болохоор аавын маань ертөнцид бас амар хайртай. Энэ хоёрын ертөнц юугаараа өөр вэ гэхээр ээж маань амар задгаас сэтгэдэг. Аав маань болохоор бодит ертөнцийн бүх зүйлийг бодитоор хүлээж авдаг. Тэр зүйлийг бүгдийг бий болгож чаддаг. Тэр хөдөлмөр гэдэг зүйлийг бүр бүгдийг нь хөдөлмөрийн үнцийн хөдөлмөр хүний бүтээн гэдгийг бий болгосон. Аав маань ээж энэ төлөө тэр хайрынхаа төлөө өнөөдрийг хүртэл яг энэ бидэд дурлсан ертөнц ингэж хэрэгэлцээр л гэдэг. Тэгмэд хүмүүс надаас яагаад ингээд яаж нөхрөө өөртөө тогтоох вэ? Яаж харилцаагаа доктортой байлгах вэ гэж амар асуудаг. Гэтэл энэ зүйл бол миний хувьд би тэр зүйлийн талаар ерөөсөө бодож би юусэн мэдэхгүй байна. Хин нэг чи нөхрөөгөө араар нь тавьж үзчихсэн үү гэдэг асуулт гэсэн надад амар олоод ирчихсэн. Яг энэ зүйл дээр болохоор би тэр ертөнцийн тухай ярихыг хүснэ. Би яг одоо нөхрийнхээ ертөнцид бүр амар хайртай. Би нөхөртөө 3 жил одоо ингээд хамт байгаа юмнээсээ би бүр 3 жил ямар хурдан өнгөрчөө. Би яг баярмаа гэдэг энэ амьдралын маань
тэр цаг хугацаа бүхэн энэ хүнтэй ингээ хамт амьдраад би ингээ хандахгүй юм шиг санагддаг. Би энэ төрөлдөө энэ хүнтэй ингээ уулзаад энэ төрөлдөө бид хоёр ингээд аз жаргалтай ингээд хамт байж юм. Гэтэл би дараа төрөлдөө ч юм уу энэ амьдралыг дуусаад энэ хүнтэй дахиж уулзахгүй байх үедээ гэж бодхоос энэ амьдралдаа би энэ хүнтэй хамт амьдраад ч надад тийм хангалтгүй санагддаг. Тийм яг зүрх сэтгэл тийм ертөнцөөр би биендэд орлож тэр ертөнцөөр би бинийг ертөнц алгамыг байгаа нь хөндлөж хүлээж авдаг. Болохоор хичнээн ингээд хол байсан ч гэсэн яг л манай аав ээж хоёр би бидэд уулсан яг тэр ертөнцтэй бас ингээд адилхан. Энэ хоёр хүн 10 жилийн хугацаанд ч их тустай байсан юмнээсээ нэг ч өдөр би бинээсээ хол байгаагүй өдөр бүр уцаар ирдэг. Энэ хоёрын хайр яг отооч гэсэндээ хоёр бүх зүйлээ хамтдаа гэдэг байхгүй. Тэгээ би яг өөрөө энэ хайртай очиж үзээд яг ийм би биднээ гэсэн би биний ертөнцөөс уйдшгүй хизээч тэр хүнээс тусдаа нэг хормыг ч өнгөрүүлэхгүй байх тийм одоо уучрал гэдэг зүйл угаасаа байдаг. Тэрнийхээ төлөө амьдралынхаа өдөр бүрийг зориулдаг ийм уучрал байдаг гэдгийг би өөрөө яг ингэж зүрх сэтгэлээр ойлгож мэдэрснийхаа дараа л аав ээжийнхээ энэ гайхамшигтай хайрыг 100% ойлгож мэдэрч байгаа байхгүй. Тэгээд яг энэ ертөнцийн тухай ярихад эмээ өвгийн ертөнц, ээж аавын ертөнц, дүүгийн ертөнц гэдэг энэ бүх ертөнцүүдэд аль нь ч хамгийн доор гэсэн зүйл байхгүй. Энэ бүх ертөнцүүд ингээд бүгд яг ингэж зэрэг оршдог. Би тэр бүх зэрэг оршиж байгаа ертөнц бүрт бүгдэнд нь хайртай. Би тэр ертөнц алган дотроо хандж байгаа ертөнц алганыг би бүгдийг нэг зэрэг авахыг хүсдэг. Тэгээд одоо ингээд миний хэлэх байгаа зүйл бол одоо би ингээ 26 настай. Тэгээд одоо би хүүхэдтэй болоод тэр хүүхдэд бүх цаг хугацаагаа зарцуулж тэр хүүхдийн төлөө бүх амьдралаа хийж ингэж явна гэдэг нь миний хувьд амар эрт санагдаж байгаа. Яагаад гэвэл би 26 настай юмсээ надад бүр ингээ амар дутуу санагдаж байгаа байхгүй. Би энэ итгэхийн ертөнцтэй бүгднтэй танилцмаар би маш олон орноор аялж үзмээр маш олон адил явдлуудтай тааралдаж үзмээр би зүгээр л амар залуу байгаа болохоор би өөртөө тохиолдох энэ мөч болгоноос надад ингэж үлдчихэж байгаа дурсамж болгоноос суралцах. Тэгээд энэ дурсамж болгоноос надад тогтоох тэр ухамсар надад миний энэ боловсрал гэдэг нь сургууль одоо диплом гэдэг байдлаар биш. Яг миний энэ сүнс, миний энэ би энэ зүйлийнхаа энэ амьдрал суралцсан энэ боловсрал энэ утгаараа энэ зүйлийг би бүгдийг ингэж одоо ингээ 26-аас 35 болтол энэ 9 жилийн хугацаанд би эдрийг бүгдийг би өөртөө суулгахыг хүсэж байгаа учраас хүүхэд гэдэг зүйл миний ирээдүйд байдаг байхгүй. Манай эцгийн хувьд болохоор тэр хоёр хүний өөрсдийнх нь сонголт байсан. Тэр хоёр хүн энэ сонголтондоо хизээж харамсдаггүй. Эрт хүүхэдтэй болцсон хүмүүс ч гэсэндээ тэр зүйл дээрөөс харамсдаггүй. Зүгээр л тэр зүйлийг амар гоё хүлээж аваад тэр зүйлээс аз жаргалыг мэдрээд ингэж амьдардаг. Энэ ч гэсэн байж болох зүйл. Тэнгүүд одоо би болохоор яг тэр нэг одоо тэр хоёрын аавч хоёрын намайг орхиж явсан тэр хооронд үлдсэн хүүхэд штэ ер нь тэр өнцгөөсөө ингэ ярахад одоо намайг сая ингэ амар уйлуулж байгаа л тийм энэ дурсамж маань ингэ бүр ингэ оёгдсон ингэ хичнээн тухайн мөчтөө зүгээрээс юм шиг хэрнээ өнөөдөр би ингэ насанд хүрсэн өнөөдөр миний оюун санаа миний ертөнц миний сэтгэл зүйн алидийн өөр ингэсэн тахлаа би болгоцсон ийм хүн болсон байгаа ч гэсэндээ миний зүрх сэтгэлийг өвдөгдөг миний зүрх сэтгэлийг ингэж одоо уйлуулж чаддаг ийм медрэмж болоод үлдсэн байна гэдгийг бас нэг амар гоё тийм зүйл ахгүй тийм амар гоё. Яа ингэж бодонгот би ойлгох хүсгүй байна. Би muuhai медрэмжийг авах хүсгүй байна. Би бүх muuhai медрэмжүүдээс хол би өөртөө гоё амьдрахыг хүсэж ин гэдэг ийм медрэмж ийм зүйл биш байгаа ахгүй. Би тэр уйлж байгаа мөч болгондоо би тэр гонглж байгаа би тэр хоёрыг сансан тэр мөчүүд тэр санджсэн тэр мөчүүдтэй одоо үлдсэн энэ дурсамж энэ бүх зүйлстэй би muuhai медрэмж гоё медрэмж энэ хоёр медрэмжийн
үндэ би хоёуланд нь амар хайртай байгаа нь миний амьдралын бүр хамгийн гоё хэсэг болж байгаа байхгүй. Тийм болохоор амьдралд яг яаж хандна тэгээд амьдрал яг л тэр хүснэг чинь байдаг болохоор ямарваа нэгэн зүйлд одоо юу харахыг хүснэ тэрийг харна гэдэг зүйл чинь яг үнэхээр биелдэг. Тийм болохоор бид нар амар богинохон юм хугацаатай ингээд ерөнхийдөө амьдарч байгаа шүү дээ. Тийм болохоор ийм бүх цаг мөчтөө тохиолдож байгаа муухай мэдрэмжийг муухай гэж мэдрээд, гоё мэдрэмжийг гоё гэж мэдрээд зүгээр л тэр мэдрэмж болгоно. Зүгээр л тэр цаг мөч болгонод хийж хайрлахыг би амар хүсэж байгаа байхгүй. Тэгэхээр заавал би энэ бол миний хувьд байхгүй. Миний хувьд би 35-аас хойшоо одоо үх гаргана. Миний хувьд ирээдүйд гэж болно. Гэтэл бус түүний хувьд өөр гэж бодно шүү дээ. Юурээсээ тэгж болохгүй гэсэн үг биш. Зүгээр л тохиолдож байгаа үйл явдал болгондоо л тийм гоё одоо тэр болгоныг хүлээн зөвшөөрсөн нь хамгийн гол нь тэр болгоноос аз жаргалыг мэдэрдэг байх гэдэг нь хамгийн чухал болж байгаа байхгүй. Аз жаргалыг мэдэрнэ гэдэг нь муухай мэдрэмжийг мэдрэхгүй байх гэсэн үг биш. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа зүйл бол зүгээр л гоё юмд л дуртай байна гэдэг чинь амар сонин зүйл. Муухай ч гэсэн гоё их байна. Тийм болохоор муухай гоё гэсэн хоёр мэдрэмж хоёулангийн тэгж хайрлах нь бол бүх зүйл амар гоё амархан болно гэж л хэлхийг хүсэж байна. Тэгээд яг надтай адилхан ингээд ээж аваас хол өссөн тийм хүмүүс ч гэсэн зөндөө л байгаа. Тэгээд тэр болгоны дотор яг ийм одоо сэтгэл өвтгсөн мэдрэмж ингээд үлдсэн байдаг. Усан төрсөн ч гэсэн дээ. Гэхдээ энэ мэдрэмж нь бас л муухай биш. Би мэдрэмж ингээд ч гэсэн төртэй. Хичнээн тэрийг би бодож амар уйлж зүрх сэтгэл өвдөж байгаа ч гэсэн тэр нь амар кайфтай байлаа. Би сая энэ видеогоороо энэ зүйлийг та нартай хуваалцаж байгаа нь хүртэл надад амар кайфтай байлаа. Тэгэхээр би амьд байгаа мөч бүхэндээ хайртай. Тийм учраас би та нарт бүхэнд ч хайртай. Тэгээд дараагийн видеогоор уулзъя.